Бичлэгтэйгээ та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр яг одоо би Солонгосын хамгийн алдартай худалдааны гудамж болох Мyeongдонд ирсэн байна. За Мyeongдонд ирсэн бол мэдээж дэлхийн алдартай брэндүүдээр явж шопинг хийх нь тодорхой. Гэхдээ бас нэг мартаж болохгүй зүйл бол стрит фудыг амтж үзэх. За бүгдээрээ ийшээ хамтдаа яваад стрит фуд амтж үзье. Явцгаая. Гай амттай байна. Ийшээ явцгаая. Ой шарсан төмс амтж үзье. 감사합니다. 예쁘요. 우와. 맛있겠다. 아이고, 암스타 가르치지. 감사합니다. 자, 이제. 맛있다가 암스타. 사이 작품 들으면서 암스타 하는 거다. 야포니 어다 хоол болох Yakisoba гэдэг хоолыг бас амталж үзье гэж бодлоо. Энэ айгүй гоё харагдчих. Нэг нь бол гахаа махтай байна. Нөгөөх нь болохоор гахаа махгүй зүгээр юм гом юм байна. Явъя. 감사합니다. 감사합니다. 와우. 맛있겠다. ийм гоё харагдчих. Мyeongдонд ингээд ирэнгүүтээ баг дэлгүүрс гэж ирэнгүүтээ стрит фуд идсээр агаад чаадаг хүмүүс бас байдаг бах тий. Би ч гэсэн хаяа бас тийдэг. Нэг идэж үздэг юм. Айгуу гоё үнэтэй. Сая баг зэргийн халуун агаатай саус хийлгэсэн. Айгуу гоё. Гоё амттай байна. Гэхдээ бүгдийн нэрээ идэж болохгүй байна. Өөр гоё бас гоё хоолнууд амталж үзэх хэрэгтэй болохоор. За дараагийн газараа ирсэн байна. Харин одоо ямар хөө амттай байгааг хамтдаа харцгаая. 안녕하세요. 소고기 하나 주세요. 이건가요? 비프 스틱. 양준 거야. Яахахгүй юм гэхдээ гоё шаардлага шиг газар шаарсан болохоор айгуу гоё. За одоо харин дараагийн газараа ирсэн байна. Солонгосчуудын хамгийн идэх дуртай үдээ идэх чинь. Айгуу гоё амттай би ч гэсэн их дуртай. Халуун ногоотой байгаа гэхдээ халуун ногоотойг энэ цаа идэж чадахгүй болохоор халуун ногоогүйг нь идчихье. Гоё зүйл амттай. Түрүүн бахан хуурай хоол идсэн болохоор энэ айгуу гоё юм. За ийш өөр ямар хоол вэ бүгдээрээ хамт явж харцгаая. Үдээ идэнгээ. Дараагийн газараа ирсэн байна. Харин одоо юу идэх гэж байна гэхээр юм гахаа мах баг зэрэг орсон мандуу идэх гэж байна. Манай хуушурны жижигрүүсээ хэлбэр гэж хэлж байна те. Шарсан баян ч юм шиг те. Гэтэ эднийх дотор нь айгүй олон төрлийн юм ногоонууд хийж өгдөг. Гоё. Анх ирээд би амар гайхажсэн. Яагаад юм пуш хэсэг мөртлөө дотор нэг мах байхгүй баахан ногоотой ингээд одоо болохоор дуртай. Идэх дуртай.
ийм энэ гоё юм шиг байна. Олон жимснүүд орсон. 이걸로 하나 주세요. 감사합니다. 자, ийм гоё шейк хийлгээд авлаа. амар гоё амттай. Гүзээлцэг нь pineapple, ананас, kiwi орсон. Янзын гоё амттай. хамгийн гол нь гоё амин дэмтэй fresh. Ийм далайн хоолнуудад идэж чаддаг юм аа. Энийг хартаа. Идэхээр нэг юм дотор арцганаад амар сони идэж чаддаг. Гэтэ дуртай хүмүүс бас зөндөө байдаг л тийм. Ставчлаар ийм хоолнуудыг бол туршиж идэж үзэж чадахгүй юм байна. Тэнд гоё эрдэнэ шаш жигнэж байна. Дараагийн газараа ирсэн байна. Одоо ингээд масктай хясаг ингэж хольж шарсан. Мах идэх чинь. Далайгаа идэж чаддгүй ч гэсэндээ юм хясааны доторх хэсгийг бол идэж чадах хаа ямар ч гэсэндээ идэх гээд үзье. Айгу гоё харагдаад. Карти минь хараа. Үнэр болчихгаа хүний хүнэр байхгүй мэнэ. Саяны миний цацсан амтлагчны үнэр л үнэрч байна. Зя. Эд чадхалаа. Оо яа. Мастай болохоор гоё байж магадгүй. За идээд үз. Айгуу гоё зөөлөн амттай юм биш үү? Маск хийчихэнгүүт гэж юм болоо. Идчих юм байна. Жаахан чихэрлэг амттай соос нь затсан амтлагчнаас болж байгаа юм болов уу? Эсвэл янзын гоё зөөлөн амттай маань чихэрлэг. За одоо гоё эзэн хаалаа шингээгээд зарим авч идий. Ямар амттай зарим авч идээ. 안녕하세요. 여기 뒤로 주세요. 이렇게 맞네. 기울이면 안 돼. 감사합니다. 맛있겠다. Нэг талдаа манготэй тэгээд гүзээсгэнтэй ийм гавлаа. Тэн. За хаяши явж дээ. It is my first time. I just arrived like literally 2 minutes ago. Oh really? So, yeah. Yeah, it's And my I pleasure. ate so much. I ate Where so are much you from? already. I'm sorry. I'm from Kuwait. Ah, yes. So, how do you feel about food in Myeongdong, you know? My favorite cuisine is Korean food. So the fact that you can just like walk around and see the beautiful city and just like pick up anything and eat Yeah. it, it's just so nice. I really, really do love it. Yeah. So, you told me that it's your first time here. is my first and time, how yes. long have you been here in Korea? 2 days. 2 days 2 now. days? Yeah, Really? yeah. I came here yesterday at like 5 p.m. Wow. So,
For what did you come here? I mean, are you studying or like no. Like, travel? It's just tourism. Yeah, it's just traveling. Yeah. I wish you beautiful travel Thank here. you so much. Thank you so much. What's your name and where are you from? I'm Luke. I'm from the U.S. Yeah, thank you. I'm Tara from the Netherlands. Okay. Diana from the Netherlands. Yeah, thank you. You are sisters. Oh, you are so beautiful. So, it's your first time in Myeongdong or not? No. No, I've been here before. Yeah. How long have you been here in Korea? I live here. I study at Yonsei right now. Really? So you can speak Korean well, right? I can speak Korean. Can you say hello in Korea? Oh, 네, 안녕하세요. 안녕하세요. Okay. Your pronunciation is so good. So, and you? I've been here for 5 months 5 months. So, for an internship. good. So, are you learning Korean? I was learning it, but Could you say just one simple word? 안녕하세요. 안녕하세요. You are so cute. Thank you. And how about you? I've been here for only 3 days, so I'm new. Oh Yeah. my god. How do you feel about Korea? Yeah, I like it. Really Really cool. like it? Yeah, really nice. So did you try street food here? Oh yeah. How was it? It's really good. I love Oh yeah. And you? Do you It's like really good. So many choices. So yeah. Okay. Thank you. I didn't try it yet, but we are going to try it tonight probably. You should try it, you know. Enjoy tonight. No worries. it. Yeah, thank you very much. Yeah, thank you. No worries. Thanks. За тэгэхээр Мyeongdong нэг оройн хоолоо бас идлээ. Тэгээд Myeongdong дээр амтлах хоолнууд маш олон байсан учраас хэдийг нь бас амталж та бүхэндээ танилцууллаа. Тэгээд дараа хэрвээ Солонгост ирвэл хамгийн том худалдааны гудамж болох Myeongdong заавал ирээд шопинг хийхээс гадна стрит фудыг амтлаад үзээрэй гэж та бүхэндээ зөвлөж байна. За ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. 집에 가고 싶죠. 집에 있는데도 집에 가고 싶을 거야. 그럴 때